Гана. Аа бай. Сайн байна уу? Эрдэнэ цовд мөн үү? Мөн. За сайн байна уу? Тэгэхээр танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Би яг одоо тантай FM радиогоос холбогдож байна. Аа, сагаалаа. За өнөөдөр Эрдэнэ цовд пүрөө очир та хоёрын хувьд одоо гал голомтой бадраасан ховь заяагаа холбож те хайр сэтгэлээр нээж ховь заяагаа холболж энэ хорвоог туулахаар одоо нэгдсэн хормын тэр сайхан айн баярын өдөр тохиож байна. Тэгээ энэ сайхан баярын өдрийг пүрөө очир Эрдэнэ цовд хоёртаа хүргэе. За баярлаа. За тэгэхээр радиогоор дамжуулаад энэ цаг мөчид та хоёрт зориулагдсан сэтгэлийн өгтөй айдууны мэдчилгээ ирсэн юм байна. Уцаа барьж аваад мэдчилгээг сонсгоо. За хайлаа. Пүрөө очир Эрдэнэ цовд хоёртаа хормын айн баярын мэндийг хүргэе. Өглөө бүр үгийн сайхныг илэрсэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олны дунд од мэд гэрэлтэж, бусдын дунд өргөлж, бурхан мэд хөндлөгдөж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчланд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж байсан хурмын энэ л өдрөө эзээш мартагдахааргүй сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ гэж энэ мэдчилгээг баярын мэндийг хүргээд Эрдэнэ бат багшийнх нь одоо гэр бүлийн зүгээс зориулж байна. Вау! Баярлалаа. За тэгээд таарын маань амьдрал яг л одоо асаасан галынхын дөл шиг алтан нарны засраг шиг мөнхөд жаргалаар гэрэлтэж гээж өргөлжилж байх болтгой. Өргөө гэрт нь хөөхтийн дууд салгиж тийм ээ. Гэр бүлд нь эрүүл энх оршиж ажил үйлс нь өөдрөг бүтэмж амжилт бүтээлээр дүүрэн байх болтгой гэж бүрэн учраас Эрдэнэ цовд хоёрт чин сэтгэлээсээ энэ мэдчилгээг хүсч хүргэж байна гэж дараах дуунуудтай хамтдаад хүргэсэн байна. Татар амтлагийн маржангуудад болсон хамтдаа хэмээх хормын гоё дууг хөргсөн байна. Мөн рокигийн хором гэж хоёр дууг та хоёрт зориулж гээд тэгээд уцаа барьцгааж аваад мэнчлэгийг сонсгоо. За хаашаа. Тэг, тэгвэл нэг сайхан дууг сонсоод бас эргээд олцъя тэхөө. Хоёр дууны дараа эргээд олцъя. Дуун дундор бас та бүхэнд зориулагдсан чин сэтгэлийн өгсөд хамт хүрнэ. За. За баярлалаа уцаа барьж аваад мэнчлэгийг сонсоорой. Picture my soul, he making good dance to you love. Morocco home, to hear and do hand. To sort of do there in my hand, or you cheer again. But you need me more than hardcore here. Ганцаран дуудан тусаад хэрэггүй Тусаад хэрэггүй энэ хайрыг Энэ бэдэн дуудан хамгийн гой түүр Юж бэдхий бол хайра Эхэлж энэ хэдү Ямын сууран салан гэхтэй хажуу дээрэгү Одоно сэтгэлтэй эхнэр гэдэг нээзү Амдрэлдэг их зүүдээ дүгдөө гэдэг зэрэгү Амдрэлс бол топлон биш бот офтоу байг нэ Хоёуза байхад бофн фак Зүгээр инэ Итгэлтэй байгаараа залуу хазгцай минэ Миний хөв бох эхнэр минь бусдан зүгээр хинэ Чамаа дотроосон үгэж байгаа хүр минь дашанц Итгэлтэй байгаа байлгүй ядаж миний ашан Үсэл мөрөөдлөн билүүлээ эхлэж нэхэс Бичүүл бараа гүлдөхгүй хайрам нэ чихэс Хэнийгэн гүйгүртэн цэдгоо юлав Энэ мөрөөдлийхөө Хаяр дуудан хамт Тэсөөдөө дүзээрээ иний хамт Орю чирэгвэн Чиний минь мөрөөдөл хахүрхи Энэ бүгдийн ганцаран дуудан Тэсөөд хэрэгвэн Тэсөөд чирэгвэн Энэ хайрыг Энэ бэдэн дуудан хамгийн гой түүр Бидзээрэнда болчдаг бидзоу хайрамда Харимдагэд энэг болохад бүгсөөл яг гой дээрэн байх байранда Ирээдөөгөө тэсөөлээд аймар гой Дэрэгдэгэ тэсэлэг баймар бой Ганцараг нь үлдээл аймар бой Ганцараг нь үлдээл аймар ёй Харин ода би бол хатан чи хаа Яг өндэ би аарийгэн даан Ерэндэгэ би бараг мот орн Заринда би үрэлгэн болага цаан Ерэндэ сихгүү, их цуул нихгүү Босчиг тихгүү, өйлөөл ихгүү Бороо цуулыг ихгүү, гуамдуул нихгүү Гуол нь эрхүүний арангүрэм ихгүү Яг хэрэгтэй, чи лаг хэрэгтэй, надас бэстэдэй хэрцэн бол баг хэрэгтэй Өдөржин шинжингээ ажилтай байсан чи нададаа зарцуулах цаг хэрэгтэй
бүрт хайртай гэдгээ чанда хэлэнгээ чамд үлдээ би залуунаас мөрөөдөлгөө үзэсгэлэнгээ хэмигэнгүй ертөнцөд гоё юу мөрөөдлийн хоо тухай ярин дуулам хамт төсөөлөд үзээрэй иний хамт өрөө чирэгвэн чиний минь мөрөөдөл хаа хүрхи энэ бүгдийн ганцаран дуулам төсөөл хэрэгвэн төсөөл чирэгвэн энэ хайрыг энэ бэдэн дуулдаг хамгийн гоё зүйл өнгөрсний бүнгэрсэн Энэ бүхний хамгийн гоё зүйл дэхо Чамайг алтан гэвэл гүл дэхо Гүл дэхо, гүл дэхо Зэрмийг энэ тэр цаг хугацаанд өнөлдэй Зөвхөн чамайг гэсэн модлоо би чинтэй Хүсчин гэрэй мэдзэн гэх нэр зүхийг Хамтаа бүтэцгээ хамгийн гоё түхийг Өнгөрсөн чи над үрд хамт гэцэн Учин чи бол миний хүсэл мөрөөдлийн миний цэн Тим болохоор хайраа энэ түүхийг эхлүүл Хайраа хаашаа явах уу чи чи юу Чи чамансоо хэнийгэнгүй ертөнцөд гоё юу Мөрөөдлийн хоо тухай ярин дуулан хамт Төсөөлөд үзээрэй иний хамт Өрөө чирэгвэн Бид хүнцтэй гайхалтай нэгэн сайхан мэдчилгээг хүлээн сонсож байна. Өнөөдөр Хормийн хоон айн баярыг хийж байгаа бүр учир Эрдэнэ сувд хоёртой гэр бүлд нэрүүлэн хаз жаргал бүхнийг хүссэн ерөөё. Ойлох энийх үедээч цугтай байж, унах босх үедээч хамтдаа байж, үрсийнхээ дунд хайрын элчинд нэмгдээд өргөө цагаан гэртээ төвшин сайхан жаргаарай гэж энэ мэдчилгээг Эрдэнэ бат багшийнх нь одоо гэр бүлийн зүгээс чин сэтгэлийн өгтөө зориулж байгаа. Бид бүх хамтдаа сонсож байна. За дахин нэг бас мэнчлэгийн хэзэдтэй холбогдлыг үсгэж байна. Байна уу? Байна, байна. За, пүрэв очир маань байгаа болоо. Манай хүн харин байхгүй. Аа, за ямар тач таарын бас нөгөө ойд зориулагдсан энэ гоё баярын мэдчилгээ гентийн бэлэг бол бичлэг болоод үлдэж байгаа. Тийм болохоор мэнчлэгийн одоо дараа та бүхэнд линкийг явуулж болно. Тийм учраас бүрэн очир маань ч гэсэн энэ мэдчилгээгээ дахин сонсох боломжтой байгаа. Манай дээр бас хадгалагдаад үлдэж байгаа шүү. Рокигийн хөрм гэдэг дууг зориулсан байна. Мэдчилгээ зориулсан Эрдэнэ отогш та түүний гэр бүлийнхэнд хандаж юу гэж хэлмээр байна? За багштай маш их хайртай шүү. Миний баяртай, гонгтай амьдралын бүх зүйлээр байдагт баярлаж шүү гэж хэлээ та. За тэгэлгүй яг яг одоо бидний бас хүлээн авсан сонсож байгаа бах. Тэгээд та хоёр маань хормоо эгээд хэдэн жилийн ойн баяр тахаж байна? 3 жил. 3 жилийн өмнө. Гайхалтай. Үнэхээр гоё яг л өчигдөр юм шиг тийм ээ. Яг л одоо болж байгаа юм шиг мэт санагдаж байгаа. Тэгээд эргэн дурсаж байна. Гоё хормынхоо ойг одоо тэмдэглэж байна. Өнөөдөр маш гоё магадгүй түр учир таныг бас гоё болзонд орох байх гэж бодож байна. За ингээд хормын та гоё дуу хамтдаа хүлээ аван сонсъё. Энэ дуу сонсоод эсрэгэд болцъя. Ингэрт минь нүгдэж тоглоом. Чи байхгүй дурсан жооч амаг орлоо. Эн дуу миний хормын бүгч. Эргэлзэ чадахгүй энэ гар чандан өгч. Хүнжил бүлээ, эрхэлж мүрэй мэндэрлээ Харснаас чин нарагдан нүрин гэгээ Цэцэг шээг, чимэн ягэл цэцэг шээг Би эрвэхээ болон эргэлдэг шээг Хайртмэн чамад дуулы, тэвэрлдэж хамтад ауэлы Ар ягэл бодсон шиг биш, хатад эцэж нэмэн зүүн тиш Ай надуд хатурхан, харлэж үсээр дуулахдаа Дурсан ж дотро тухалдай Сайхан чамтайгаа Үнцээр холгоон Садам өчөөрөшээ Олон юу гэсэн юм Саруулдаалдаа Тэнгэн гэдэрэй Сарнаа шэг я
Тэж нэмэн зүүн тиш Айр надад хатурхан Харлэж үс айр дуулахда Дурсамж дотро түүхэлда Сайхан чамтайга Үнцээр холвон Сага мүч үрэшээг Оно юу гэсэн юм Саруулдаал сайхан инээмсэглэрээ ирээдүг гэрэлтүүлж сэрүүн ухаанаараа зоригдоо тэмүүлж ууж ус сэтгэлээр алдсныг инэрч хоёрыг хайраараа орчлон зөөлөж яваарай. Өглөөний цэвэр тунгалаг агаараар өнөө мөхөд хамтдаа амсгалж үлгэрийн юм шиг орчлонд өвөрд юм шиг хамтдаа амьдраарай. Та хоёртаа жаргал бүхнийг хүсье гэд. Өрмийнхөө баярыг хийж байгаа бүрэн учир Эрдэнцовд хоёртаа зориулаад Эрдэнэт багшийн гэр бүлийн зүгээс Энэ мэнчилгээг зориулан өргөснөйг бид бүхэн хамтдаа инхүү дамжууллаа. Мэнчилгээний эзэнтэй дахиныг холболт үсгээд мэнчилгээг өргөлүүлье. Байна уу? Байна уу? За. Танд болон танай гэр бүлд та хоёрт зориулагдсан маш сайхан баярын мэнчилгээ Хормын ойн гинтийн бэлэг радио төлгөөнөөр дамжуулаад чин сэтгэлийн үгстэй бас хайрын аялгуудтай хамт хүрлээ. Тэгээд энэ хүрээд мэнчилгээ маань өндөрлж байна. Мэнчилгээ хүлээж авлаа. Ер нь хэрхэн санагдав танд? Баана. Баана. Мэнчилгээ хүлээж авлаа. Мэнчилгээ гинтийн бэлэг ирлээ. Ер нь мэнчилгээ хүлээж авахад хэрхэн санагдав? Таны сэтгэлийг сонсоод мэнчилгээгээ өндөрлүүлээ. Наад зах нь үнэхээр их сэтгэл хөдлөлийн бүр яг юу мэдчихгүй болчихсон юм. Маш их баяртай хасан туу. Танда атсаар хамгийн сайн болсон хүмүүс яа. За. Бариа сайхан тэмдэглэрээ та бүхэн сайн сайхныг хүсье. За, баярлалаа. За, баяртай. За.